Аа их юм гэшүүд энэ дээр нэг анхаарал хандуулаад өгөөрэй. Энэ ажлын хэсэг дээр ингээд яриад бас шүүгчтэйгээ ярилцаад энэ ер нь манай шүүгчдийг цол удан тэмдэг гээд ингээд янз бүрийн юмар шагнадаг, шагнуулдаг асуудал чинь нөгөө шүүгчийн хараа тус байдалд бас нөлөөлөх ийм юм болохгүй гэдэг болгоомжлолоор ярьсан чинь манай шүүгчид бас нээрээч бид нэр төвөг учралч мэдэх зүйлийн нэг муу юм гэж. За би өмнө нь нөгөө бас бодит байдлыг хэлэхэд бол одоо тэгэхгүй байх гэж бодож байгаа энэ манай энэ хууль батлагдвал Монгол улсын өмнөх ерөнхийлөгч нөхөр бол шүүгчийг шагнаж байгаа хэрэг шийдүүлдэг. Хэрэг шийдүүлчээ шүүгчийг шагнадаг. Гавьяатийн цолыг тэнд дүүжилж байгаад хүмүүсийг хөдөлгдөг. Нэг иймэрхүү л одоо их муухай систем л байсан юм л да. Тэгээд бас тэр мэнд дахиад сэтэрчих юм биш байгаа гэж бодож тэгээд шүүгчд мэн ч өөрснөө ер нь энэ хэрэггүй юм биш үү гэж. Гуравт нь ер нь бид нар бас Монгол улс хаашаа явах юм бэ гэдгээ бодороо. Бид нар ядан шүүгчдийг нэг ийм удан тэмдэг медаль элдв юмны хойноос хардаггүй яг л тэр асуудлаа шударгаар төв шийддэг тийм байхад нь энэ бас их саад тотхор болно гэж бодож ажлын хэсэг дээр яриад оруулсан. Тэгээ манай байнгын хороо дэмжсэнгүй. Та бүхэндээ мэрэгүү хоондоо тунгааж бодороо. Хэдүүлээ циркийн амтын шиг хэн нэгний одоо гар хөлийг харж амдэрмээргүй байна. Тэр дотроо шударга шиг тогтоох ёстой шүүгчд. Тэр төрөөс авдаг бусад одоо хангамжийн нь бол хангалттай өгөх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа.